хамтлагдсан цөөнгөө алдартнуудын нэг нь яхааргүй эрдэнэтийн хэмээн нэрлэгдсэн отгон билег агсан. Тэгвэл түүний үйл хэргийг төрсөн хүн бол улсын хурлын гишүүн сод билег үргэлжлүүлж яваа. Тэрээр хүүхдийн эрхийг хамгаалах өдөр буюу 6 дугаар сарын 1-ийг тохиолдуулан эрдэнэтийн сурагчдын дунд гар зургийн болон эсээ бичлэгийн уралдаан зарлал явуулсан юм. За уралдааны дүнг өнгөрсөн амралтын өдрүүдэд дүгнэж шилдэгэр шалгарсан сурагчдыг шагнаж урамшуулжээ. Улсын хурлын гишүүн сод билгийн санаачлан зохион байгуулсан гар зургийн болоод эсээ бичлэгийн уралдаанд эрдэнтийн хүүхдүүд өмнө нь болж байсан уралдаан тэмцээнүүдээс илүү их идэвх гарган оролцсон байна. Тиймээс гарч байгаа санаа гуламжийн хувьд онцолж харахаар томчуудын боддож байгааг олон төсөөлөл байсныг шүүлтэйг явуулсан мэрэгжлийн багийнхан хэлж байлаа. Гар зургийн уралдаанд 1-5 дугаар ангийн хүүхдүүд оролцож миний эрдэнэт тод сэдвийн доор бүтээлээ эрүүлжээ. Шилдэг шалгарсан бүтээл дотроос олон хүүхд эрдэнэт тотоо хоггүй мөн 100% ногоон хот байлгахыг хүссэн байна. Үүний дараагаар нисэх хонгосны буудалтай цаашлаад дэлхийн шилдэг кино бүтээлийн орчин цагийн дэвшилтэд 3-ийн аргаар гаргадаг театртай болох хүсэлтэй байгаагаа илэрхийлжээ. Эсээ бичлэгийн уралдааны хувьд 6-аас 8, 9-оос 11-р ангиссан ангиллаар явагдсан сэдвийн тухайд миний сайхан ээж хэмээх сэдвийг сонгоо авсан байна. Ерөнхий шиг сэдв мөртлөө хүүхдүүд их чадварлаг одоо энэ сэдвийнхаа хүрээнд эсээ бичиж энэ тэмцээнд оролцлоо. Хамгийн одоо эсэнүүдийг уншиж байхад хамгийн гоё одоо илэрхийлж чадсан зүйлүүд нь бол зарим нь бол тийм шүлгэлж юм уу тийм уянгийн халилтай биш, яг энгийн амьдрал дээр ээж нь яаж өсгсөн, яаж хүн болгосныг их хөөрхөнд орцсон тийм юмнууд байсан. Жишээ нэг хүүхэд ээжийнхээ хайрж өгсөн гамбрыг сургуульдаа авч явж байхдаа ичээд би хогийн саванд хайж ясна, одоо би зовж байна, ээж минь надад хайртай гэдэг их тийм хөөрхөн ингээд яг амьдралтай юмнаасаа ингээд дурдж битсэн байсан. Одоо бас нэг хүүхэд бол хэрвээ бурхан намаа хүн бүтээ гэж одоо тийм даалгавар өгөх юм бол би ээжигээ л бүтээлгнэ бурханаар гэж тийм маягтай их сайхан илэрхийлж чадж их хүүхдүүд их хөгжиж задарч байна гэж хэлмээр байна. Уралдаанд энэ хамт олноо хамгийн сайн хамруулж чадсан багц сургууль хүмүүлэгчийг мөн шалгаруулж зурагт зөөврийн компьютер зэргээр шагнасан юм а. Үүнд бага ангиас Эрдэнэт хотын тэргүүний 14-р сургуулийн 4-р ангийн багш Лав Сүрэнг нэрлэлээ. Түүний ахлсан ангиас 47 хүүхэд бүрэн хамрагдаж бүтээлээ эрүүлжээ. Эцэг эхчүүд ч гэсэн бас энэ уралдаан тэмцээнийг оролцуулахад хүүхэдтэй одоо нэг энэ ватам цаас одоо будгийн харандаа усан бодог бүх зүйлийг бэлтгэж өгсөн байгаа л да. За ингээд энэ тэмцээнийг зохион байгуулахад одоо зохион байгуулж явуулж байгаа улсын хурлын гишүүн сод билэгтэй цаашдынхны ажил хөдөлмөр өндрөөс өндөр амжилтыг хүсэж олон уралдаан ийм тэмцээнийг одоо зохион байгуулж байгаа сай гэж хүсэж байна. Гар зургийн уралдаанд ихний 10 багтсан хүүхэд бүр дижитал хэмжээний шагнал олгосон юм а. Үүнд хүүхдүүдийн хамгийн их сонирхдаг скит болон гарын билег багтаж байгаа юм. Мөн эсээ бичлэгийн уралдааны шилдэгүүдэд 20 ширхэг ундаг дугуй гардууллаа. Дээр 20 дугуй авсан хүүхдүүдийг дэмжин дугуйн клуб мөн байгуулж байгаа юм байна. Энэ шагнал зүгээр нэг чихэр жимс гэхээс илүүтэй хүүхдүүдийн бие биелдэр эрүүл мэндэд анхаарал хандуулж байгаагаараа ач холбогдолтой үеийг онцолж байсан юм а. Анх удаа явуулж байгаа уралдаанд нийт 2000 орчим хүүхэд хамрагджээ. Тиймээс дараа жил цар хүрээг нь уламтилж өөр олон санааг агуулсан уламжлалт уралдаан болгон зохион байгуулахаар болж байгаа юм а.